Shop Mongolia's суугийн бараа худалдаалах дэлгүүр үзэгч хэрэглэгчтэй илүү тав тухтай байх үүднээс улс их дэлгүүрийн чанхаард шинхэн салбараа нээлээ. Эрхэм үйлчлүүлэгч та бүхэн тавтай тухтай орчинд өөрийн хүссэн бараа бүтээгдэхүүнийг өөрийн нүдээр үзэл худалдаах хүсэл яг одоо улс их дэлгүүрийн чанхаар тал байрлалтай Shop Mongolia Home Shop-ын дэлгүүрийг зарим очиорой. Манай дэлгүүрийн үйл талх хэрэглэгч таны өмнө үргэлжид нээлттэй холноо.